За, сайн байцгаана уу? Төгөлдрийнхөө шинэ видеонд тавтай морил. За, одоо бүгдээрээ бичлэг рүүгээ орно. Яагаад гэвэл би удаан хугацаагаар бичлэг хийгээгүй. Бүр 12 сараас ингээд юу ахуулаад бүр 3 сар хүртэл ингээд юу бичлэг хийгээгүй шүү дээ. Одоо бараг одоо маргааш 4 сарын 1 болох гэж байгаа учраас би яагаад гэвэл одоо ингээд юу дататай болцсон. Тэгээд юу бас би өмнө дататай болсон байсан ч гэсэн бичлэгээ хийх ингээд мартцсан нэг тиймэрхүү нэг хачин зантай болцсон байна. Тэгээ өнөөдөр нь яагаад гэвэл би бичлэг хийж байгаа. Бас би спонсор юу ивент тэтгэгчтэй болсон байгаа учраас би бичлэгээ эхлэх гэж байна. За, одоо бүгдээрээ бичлэг рүүгээ оръё. За, би гал тогоонд ороод ирлээ. Энд жоохон царигжээж магадгүй. Би та нар харж байгаачлан арай өөр газар ээж би магадгүй. Би ээжийнхаа эмээ дээр ирсэн байгаа. Би өмнө тийм нөгөө нэг бичлэг хийж байсан. Яг тэр үе дээр яг миний гэр бол уг нь бол яг тэнд байдаг. Энэ харин манай ээжийн эмээгийн гэр. За. Би ер нь бичлэг хийхдээ ер нь дандаа бичлэгээ нэг ойрхон зайтай зогсоогоод байсан байж магадгүй. Гэхдээ энэ дээр бараг инээгээд байх зүйл байхгүй л дээ. Зүгээр миний инээд хүрээд байна. Яагаад гэвэл би энд кино үзчихсэн болохоор инээд хүрээд байна. За. Явцгаая. Би яг юу хийх гэж ингээд юу бичлэг эхлүүлснээ ингээд бүр таг мартчихлаа тэхүү. За, ямар ч л гэсэн би ингээд юу таг мартчихсан учраас энд нэг дүүгээ оруулъя. Лай юу вэ? Лайс үү? Ахаа, манайд бол лайс идээ сууж ин тансгаа а. Одоо тэгээ бүгдээрээ. Манай дүү энд нэг бичлэг үзээл юмаа идээл сууж байна. За, би та нарт энэ өрөөнүүдэд танилцуулъя. Эмээ асуугаач яах вэ? Энд угаасаа над гэрэлтүүлэг байгаа. Манай гал тогоо аймар гоё. За, тэр чи яхаа манайхаа. За, би та нарт одоо юу дуу дуулж үзүүлье. Одоо би дүүгийнхээ утсаар нэг ая тавьж ингээд дуу дуулах юм. Тэ мөнгөнөө. За, би одоо би дуу дуулна. За, манайхан би одоо юу дуу тавих гэж байна. Дүүгийнхээ утсаар дуу тавьцаа. За. Тавиач. А баци а баци а баци а баци а баци а баци а аха а баци а баци а баци а баци а баци а баци а аха кисика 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 аха аха red hot red hot Yeah. Give me something I can feel. Don't you need me? Don't you don't you need me? Don't you that see the time music see me а баци баци а баци баци а баци баци а ама ама а баци баци а баци баци а баци баци а ама. It's whatever, it's whatever you like. Turn this up and set it to a club. I'm talking drink this, smoke, drink, party all night. Гаанч хэр. Come back, go, what's up?. ярихгүй байгаа болохоор та нарт уйлдвартай санагдаж байгаа хаа тий. Тэгэхээр одоо би нөөтэйгийнхэн тайчуудад аваад нааш би чамайг урьж байна. За одоо бид хоёр хайчуулаад аваад нь бос. За бид хоёр одоо 10 удаа хожигдоод аваад нь хожигдсон нэгний ингээд 10 удаа ингээд хэн хамгийн түрүүнд 10 оноо авсан нь тэр хүн нь ингээд харин хожигдсон хүн нь 3 алдагдуулах шийдэлтэй. За 1 2 3 и 1 оноотой би 1 2 3 и 1 2 3 и 1 2 3 и 1 2 3 и 1 2 3 и Райн нэг оноотой. Би хоёр оноотой. Зүгээр зүгээр. 1 2 3 и 3 оноотой. 1 2 3 и 1 2 3 и Яа би дөрөв оноотой. 1 2 3 и 1 2 3 и 5 оноотой. 1 2 3 и 1 2 3 и 1 2 3 и Яа 1 2 3 и 1 2 3 и Яа би энэ хүүхэд хоёр удаа ялчихсан. Харсан уу? Чи наашаа голооч бичлэгэнд харагдахгүй шүү дээ. Энэ хүүхэд хоёр удаа ялсан. Би харин хэд удаа ялчих вэ? Аа долоо. За долоо юм байна. Гэхдээ бичлэгээ ухраагаад үзвэл та нар харж болно шүү. Гэхдээ би бурууч тоосон байж магадгүй. За 1 2 3 и 1 2 3 и 1 2 3 и 1 2 3 и Найман оноотой. Одоо хоёр оноо татсан шүү манайхаан. Энэ хоёр удаа таш гэтлээ. Наашраарай наашраарай босоод. 1 2 3 и За энэ гурван оноо болсон. 1 2 3 и 1 2 3 и Яа би нэг оноо авлаа одоо. 1 2 3 и 1 2 3 и 1 2 3 и 1 2 3 и За энэ дөрвөн оноотой. 1 2 3 и 1 2 3 и Тийм ээ би алдсан шүү манайхаан. I just call me queen shake. This no ration. You get no queen shake. Одоо би дуулж чадахгүй байна. За амлсан дагуу дүүгээ алга тий. Тэгээ би зөөл алгадна. Тийш. Тийш. Яг нүдэн дээр нээ алгадмаар байна гэж. Гэхдээ энэ дуугаа бас хайрлмаар байна. Ямар ч дуугаа тавьчих юм. Яаж гараа манайхаа? Мэжи. Stop me. За одоо хаачуулаад үгүй хаачуулаад аваад ингэж одоо би амлсан ёсоор дүүгээ журмаар. Одоо басаарай. Ингээ өвдөг л бас. 1 2 3 1 2 3 1 2 3. За чи намайг ганц алгадаад алгадаа алгадаа. Энэ аймар чанга алгадлаа. За за. Өнөөдрийн ивээн тэтгэгч. Заримдаа бурхан биднийг үндэслэе. Энэ юу илээ мөн үү? Байж би ивээн тэтгэгч одоо харуулна. За өнөөдрийн бичлэгийн ивээн тэтгэгч Ян Чипс хамтран ажиллаж байна. А ингэж харах юм байна. За одоо та нар бичлэгээнд тухлан сууж таалан соёрхоно уу. За манайхан би одоо бичлэгээ тавих гэж шүү. Мөрөлгүй, талдуулсан, далайн байсан шарсан стейк, томат, грилсэн далавчин амт Ян. Гурилгүй, талдуулсан, далайн байсан шарсан стейк, томат, грилсэн далавчин амт Ян. Сая сайн харагдаагүй байж магадгүй шүү. Би байдаг чадлаараа л харуулсан. Одоо бүгдээрээ Ян чипсээ идье. Та нар жоохон гайхуулах гэж үзнэ. За түн тоглосон тоглосон тоглосон. Одоо би Ян чипсээ задлах гэж байна. Энд задлах гэсэн тэмдэг байгаа. 75 доллар. За. Ийм том байснаа ингээ хийн гачих юм биш үү манайхаа. Oh my god. Oh my god. Би өөрөө. Энээс манайхан шууд Хамгийн өндөр үнийг хэлсэн хүнд 7 Үхрийн махан өмсөж. Амын минь буудлаар наахыг зөвшөөрөх болно. Таваг авч ирэхгүй юу та? За манайхаан одоо би чипс таваглах гэж байна. Энэ сая дөөрэ таваг аваад ирлээ. Энэ. Энэ бол миний буруу. Дараа нь өөрөө цэвэрлэнэ манай. Оо, энэ чинь ямар их юм бэ? Өө, багш минь. Энэ чинь жоох юм байх гэж бодсон чинь ямар их юм бэ? Надад аваа хайчаарай заа юу. За, манайхаан идье. Идэж үзье. Мэнд. Тийм. Байж байгаарай манайхан, би газ энд туухай юм. Яг нүд чипс. Маму нашер. Та нар энэ дууг мэдэх байх. Та нар цэцэрлэгтээ ч гэсэн дуулж байсан. Энэ бол Маму Нашра. Одоо манайхан би арай л хачин тул онгочлоо. Тэгэхээр би арай өөр. Жураа гэдэг нь сонголоо. За. Одоо шөнийн 9 цаг 26 минут болж байна. Над шиг ингэж шөнө хоол чипс иддэг хүн байдаг одоо. Байдаг бол та нар лайк дараарай. Гэхдээ би бичлэг хийх сайн сураагүй болохоор Super Skype гэдэг лүү. Subscribe. На subscribe дараарай. Яг коммент хэсэгтээ чипс иддэг хүн байвал нэг гэж үлдээгээрэй. За, өнөөдрийн бичлэг сонирхолтой байсан гэж бодож байна. Гэж бодож байна. Өнөөдрийн манай бичлэгтээ манай хамтран ажилласан Ян чипстэй дахин баярлалаа. Буруу хааруулах. Баяртай.